Сайн байна уу? Энэ өдөр мэндийг хүргэе. Сурагчид та бүхэндээ Moodle програмыг ашиглан хэрхэн шалгалт өгөх талаар заавар зөвлөмж өгье. Юун түрүүнд та бүхэн UIIE Moodle зэрэг инфо гэсэн холбоосыг ашиглан веб хуудсанд нэвтрэн орно. Веб хуудсанд нэвтрэн ороод дэлгэцийн зүүн дээд болон байрлах логин хэсэг дарна. За, логин хэсэг дараад манай байгууллагын зүгээс өгсөн username, нэвтрэх хувийг ашиглан програмд нэвтрэн орох юм аа. Програмд нэвтрэн орсноос Oxford EAP Schools, Oxford EST Schools гэсэн хоёр зэс харагдана. За, энэ хоёр зэсний Oxford EST Schools гэсэн зэсийг сонгоо орно. За, ингээд сурагчид та бүхэнд сургуулиудын нэрсийн жагсаал харагдана. За, эдгээр сургуулиудаас та өөрийн сургуулийг сонгоо орох хэрэгтэй. За, сургуулиа сонгоо орсноор сурагчид та бүхний судалдаг номын нэрсийн жагсаал харагдах болно. Эндээс сурагчид та бүхэн өөрсдийн судалдаг номыг сонгоо ороорой. Энэ удаад сурагчид та бүхэн Final Exam 2020-2021 гэсэн хэсгийг сонгоо орно. За, шалгалтын хэвлэлтэй attempt quiz гэсэн хэсгийг дарна. За, дахин start attempt гэсэн хэсгээр дарна. Шалгалтаа хийж дуусгасан бол finish attempt гэсэн хэсгээр дарна. За, дахин submit all and finish гэсэн хэсгээр дарна. За, ингээд сурагчид та бүхний шалгалт дуусгамаа. Харин одоо сурагчид та бүхэндээ гар утснаас хэрхэн Moodle програм ашиглан шалгалтын материал руугаа орохыг харуулъя.